За намайг Цэвэл маягийн тавгсрын гэдэг Завхан аймгийн Сэг дарганы Таман газар нэг цанхны үйлчилгээ хариуцсан менежерээр ажилладаг. Нэгдтэйгээ хоёр дотог амьдардаг. Амитиг адаагаар одоо амьдарч байна. Сайхан ноён нуруутай Монгол ирэх хүнтэй бас уулзаад сайхан амьдрах юмсан гэж боддгийн шв. Манай найз залуугийн Мартин амин бэлэг. Сэтгэл судлаач, хүний нөөцийн менежер, мэрэгч Монгол Улсын их сургуулийг 2006-аас 2010 сурт төгссөн. Оюутны холбооны дээд чиглэл мандалгч оюут алтан медальтай төгсчээсэн тухай үедээ. Сайн төгссөн болохоор мэдээж хатад ажиллах боломж ихсэн л та. Угаасаа би их нутаг амьтаа өгдөлтэй. Яг тоглож исэн газар мэдрээс нь л тэгэл төгсгийн алба дээр өөр хэрэггүй нтгээ сандгил юм л. Хөдөө байна уу, хаана байна, адилханд хөгжиж чинь энд бол интернет байна, бүх юм байна тий. Би өөрөө сурын мэдээ гэх юм бол бүхэл боломж болцоо байгаа учраас тийм манцын ялгаа байхгүй гэж боддог. Одоогор би сэтгэл судлалын магистр сурж байгаа. Сэтгэл судлалын магистр авч гэсэн амжилттай сайн хамгаалалт цаашаа докторантд орно. Залуу хүн болохоор мэдээ сурах юм ашиг байна. Хоо миний цанхны үйлчлэгийг надаа 15 төрлийн үйлчлэгийг 14 хүний бүрэлдэхүүнтэйгээр иргэдтэй төрийн үйлчлэгээ төрийн шуха өрхийг зорж ажиллаж байна. Алан үйлчлэгийг нэг дор төвлөрүүлж чадсан болохоор манай нэг төрлийн үйлчлэгч энэ таасар их. За тэр үйлчлэгч болгонтой орны бүрчлэн харсдаг. Тэндээс тийм үйлчлэгээ ав, эндээс ийм үйлчлэгээ ав. Ингээд явах хэвээр ерөнхий одоо зөрөглөлийн хэлж өгдөг. Иргэдийн зүгээс хандах хандлагад бол нэг цанхны үйлчлэгийн ажилтнаар маш их эерэг хандлагатай байгаа. Тэр нэг цанхны үйлчлэгийг бол иргэдийн хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан, иргэдийн таашаал нийцсэн үйлчлэгээ болж байна гэж миний хувьд боддог. Өнтиг улсад 10 хоногийн хугацаатай туршлага судлаад ирсэн. Интернет үйлчлэгийг асар өндөр түвшинд хөгжүүлж чадсан. Хүн амар хоёр дордаг улс шүү дээ. Гэхдээ тэр хүн ам бүрт яаж хүр төр үйлчлэгийг хүргэж байгаа тэр зохион байгуулалтанд эдгээр таалагдсан. Тэр хэрэгжүүлж болохоор зүйлүүд гэвэл тэр гардсны үйлчлэгийг хэрэгжүүлж болохоор юм гэсэн нэгсэн. Интернет үйлчлэгийг баасаагаар өнгийн интернет үйлчлэгийг нэг цохон дээр ажилуулж эхлээд байгаа. Үйлчлэгийн чанарыг дээшлүүлсэн гэж миний хувьд одоо боддог. Жишээлбэл залуу хосод одоо манайхс үйлчлэгээ авах гээд ингэж ирлээ гэж бодъё. Гэрэлтэй бүртгүүлэхийн тулд өмнө нь бол эмнэлгээс одоо маягтай аавд архиваас өмнө ирлээг өгсөн талхаа авна. Ингээл 3-4 газар дамжих хэсэнд одоо шууд нэг цагаан дээр ирээл бүртгүүлж байна. За маамата олсон тохиол 5 сар болоод нөгөө халамж дээр ирээд халамжтай шууд бүртгүүлж чинь. Тэгэж юмсны итгэмжтэй аваа авши нэг юм датгал нь үртэл эндээ байж ирдэг. Залуу гөрлөндөө шашаатай бол байшинтай бол нүд төлөлт юм бүх үйлчлэг юм дээ дотроо байж ирдэг. Бизнесээ өргөжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх одоо бадалтай, хувийн бизнесээ өргөжүүлэх бадалтай л манад сум хөгжүүлэх сангийн зөвлөлт хамрагдчихж болж байна. Бизнес ширнэ зөвлөгөөгөө авчиж болж байна. Жижигдэн үйлдвэрлэлийг дэмжих төсөл үртэл хамрагч болж байна. 100 сая төгрөгийн төрийн зээл хамрагч. Зээл бүтлээ хэдэн банкнууд нь ингэ бэлэн байж ирдэг. Бүх тойрсон үйлчлэг ингээ нэг дараас авчиж байна. Харин өмнө нь бол маш олон төрлийн энийг ингээ тооцоо үзэх юм бол 20-од байгаалгаар бараг дамжих холно. Тэ хооронд нь хэдэн удаа явах вэ тий? Нэг цанхны үйлчлэгээ бол өнөөдрийн төвшөнд өмнөх одоо төрийн үйлчлэгээ хөргөжсөн өмнөх төвшнөөс 25% чанартай хөргөжлөө. Өнөөдөр 50% магадгүй 60% болох төвшөнд юм. Өндөр төвшөнд одоо төрийн үйлчлэгээ хөрөх боломжийг нээж өгс юм аа. Цаашдаа одоо миний зүгээс та бодож байгаа зүйл юу вэ гэхээр бүтэц зохион байгуулалтын хувьд, байршуулах ажлын хувьд, нэвтрүүлэх үйлчлэлийн хувьд бүрэн болсон одоо гагцуу тогтмолжуулах илүү одоо орчин үеийн шинэлэг болох үйлчлэгийг сайжруулах тал дээр л анхаарч ичлээ да. Тэгвэл манай нэг цанхны үйлчлэгээ иргэдэд 100% өшөө чаашаа 200% хүрч иргэн болгоныг нэмсгэл дүүрэн гаргахын зам нэгднээ гэж бодож байна.